Сак видео үзүүлж байна. Зөвдөндөө явдаг хүмүүсийн аимшигт түүхүүд. Бидний амьдралд өрдөөс таамаглахын аргагүй олон үйл явдлууд үргэлжил тохиолж байдаг. Магадгүй үүний нэгэн жишээ нь зөвдөндөө аимшигт үйлдэлүүдийг хийсэн хүмүүсийн сэтгэл сэртгэлхэн түүхүүд болов. Үнэхээр л өөрийн ухаангүй байхдаа хамгаас сайрлдаг хүмүүсийг хөнөөчхөл амьдрал том болон хувирах үзээ. 1. Хүүхдээ хөнөөсөн эцэг. Шотландын нийслэл Эдинбург хотын дараа орох Глазго хотод сэтгэл эмтрэм нэгэн аимшигтай хэрэг гарсныг та бүхэндээ хүргэе. Саймон Фрейзер хэмээх залуу хүүхэд байхын л хардар зүүдлэх бүртээ өөрийн мэдлгүйгээр ямар нэгэн аимшигтай зүйл хийчихсэн сэрдэг байжээ. Нэгэн удаа тэрээр зүүдэндээ хөвшин эцгийгээ зодож, төвчлэн ихчээгээ боомлж байгаа сэрсэн аж. Үүнээс хойш олон жил өнгөрч, залууч нас бийнт хүрч ихнэртэй болж хөөрхөн хүүтэй болсон байна. Гэтэл Саймны хардарх бүртээ хийдэг үйлдэл нь олж ирч, эхнэр нь яах учраа олохоо байлаа. Залууч өөрөө айж унтахтаа өөрийгөө хүлээд унтдаг болжээ. Хэд хэдэн удаагийн сэтгцэн имжилгээний дараа байдал дээрдэж хэсэгтэй л амар жимэр амьдэрсэн байна. Гэвч нэгэн золгүй шин түүний амьдралыг бүхэлд нь там болгон хувирчээ. 1878 оны 4-р сарын 10-ны шин Саймон зүүдэндээ орносоо босож хүүгийнхээ өрөөнд орсон байна. Бодлогүй 18 сартаа бяцхан хүүгээ орноос нь авч толгоогоор нь хананд савж амнасыг бүрлэгснийхэн дараа л ухаан орж сэргэжээ. Гэвч бүх зүйл нэгэн тойролцсон байлаа. Цагдаа нар хэргийг мөрдөх явцад Саймон өөрийгөө хүүхдийнхээ амийг бүрлгээгүй, зөвхөн хинэгэн хариг сэтгэхийн гараас хүүхдээ хамгаалж байсан хэмээн мэдүүлэг өгсөн гэдэг. Эцэст нь мөрдөгчид түүнийг өөрийн ухаангүй, хэрэгэ хүлээх чадваргүй гэсэн дүгнэлт гаргаж суллан явуулжээ. Тэр өдрөөс хойш түүний амьдрал жинхэнэ тарчлаан болсон гэвэл болгооч. Инхрийн хүүхдийнхээ амийг өөрийн гараар бүрлэгсэн тэрээр хайртай эхнэрээч мөн алдаж, цоочтой өрөөнд ганцаараа унтдаг болжээ. 2. Найз бүсгүйгөө бодож амнасыг хорооч. Ийсэн Брэдли хэмээх Африк гаралтай Америк залуу найз охинтойгоо хамт амьдардаг үжээ. Тэрний найз охиныг Ада Жинкинс гэдэг байсан бөгөөд тэрээр найз охинтой үнэхээр хайртай байлаа. Брэдли хар дарах үедээ бодит амьдрал зүуд хоёроо ялгаж чаддаг байсны дээр үргэлж айцтай явдаг байжээ. Учир нь тэрээр урд нь Лавренс Уильямс хэмээх нэгэн хүнээс их хэмжээний мөнгөг зээлээд буцаан төлж чадаагүй улмаас хэд хэдэн удаа сүрдүүлэг дүртэж хүн дээр зодуулж байжээ. Түүнээс хойш зодуулж байгаа үеэ үргэлж зүудлэн хар дарах болж яах учраа олохоо байв. Эннээс улж үргэлж айцтай явах болж дэрэн дороо хүртэл цэнэгтэй буу хийж унтдаг болжээ. Магадгүй танха этгээдүүд орж зодхоор болох юм бол буудна гэж бодсон тэр үзээ. 1925 оны шөнө Брэдли хин нэгэн өөрийн алхаар оролдож байна хэмээн зүудэлж орондороосоо бууга гарган найз өхнөө буудаж амийг хөнөөжээ. Цагдаа нар түүнийг өөрийгөө өдөрдох чадваргүй байсан хэмээн дүгнэжээ. Түүний хэргийг хэрэгсэхгүй болгосон байна. 3. Төрсөн эцгийгээ зодож амийг хөнөөсөн англи хүү. Английн Манчестерийн оршин суугч 23 настай Жулиас Лоу 2003 онд төрсөн эцгээгээ нойрон дундаа хэрцгийгээр зодож алсан хэрэг гарсан юм. Тэрээр эцэгтэйгээ харилцаа сайтай дотн байсан боловч тэр нэгэн өдрийн уршиг сархтын нөлөөгөөр ийхүү өөрөөсөө гарамгүй харгас үйлдэлийг хийжээ. Хэрэг гардаг өдөр Жулиас өөрийн эцэг Эдитгээ ярилцаж хэдэн хондох хатуу юм хүрснийхэн дараа унтахаар явсан байна. Хэсэг хугацааны дараа Жулиас эцгийгээ өшөгчөнд дэвсэлж амийн харгасаар бүрлэгжээ. Тухайн мөчид тэдний хөршимэгтэй хэтэрхий их дуу чимээтэй байв хэмээн цагдаад дуудлага өгсөн гэдэг. Бодлогоо цагдаа нар ирж Эдигийн цогцсыг олж Жулисийг баривчилсан байна. 4. Солонгосчууд охины манд хөнөөх гэж оролцсон. Австралийн Мельбурн хотын иргэн Айви Гордон хэмээх эмэгтэй хардар зүүдлэхээрээ мөн л бодит амьдралаа зүүднээсээ ялгаж чаддгүй асуудалтай байлаа. Тэрээр хар дарах бүртээ охиныхоо өрөөнд орон дээрээс нь тарж унаад утаггүй үйлдэлүүдийг хийдэг байжээ. Гэхдээ тухайн үедээ охины биед ямар нэгэн бэртэл учруулдаггүй байсан учраас охин нь ч төдийлөн тоодохгүй байсан гэдэг. Гэвч 1950 оны 8-р сарын 11-ний өдөр 50 настай Айви Гордон хар дарж охиныхоо өрөөнд орж толгооруун сүхтэн амийг хөнөөжээ. Тэрээр энэ талаараа мөрдөгчдөд хэлэхдээ солонгосчууд Австрали руу дайрч манай гэрт орж ирэн охиныг минь алах гэж оролцсон гэсэн байна. 5. Зүүдэндээ 4 настай хүүгээ хөнөөжээ. Хойд Каролинагийн оршин суугч 50 настай Жозефин Тони Мичел 2010 оны 9-р сарын 22-ний өдөр аимшин өмсгөл өмсөж 13 настай Алексис охиныхоо өрөөнд ороод түүний хоолойг хананч хаж ухаан алдуулсан байна. Тэр агшиныг харсан Дэйвэн хүү хам хурдаараа ээжийнхээ өрөө гүйн орж ээжигээ сэрээж болсон явдлыг ойлгосон Кристина Пиролини нөхрөөсөө үхтлээ аж 4 настай хүүгээ аврахаар өрөөнд нь орох мөчид түүний амьдрал нүднийх нь өмнө нурах шиг санагдчихэ. Учир нь бяцхан хүүгийн амьгүй бие орныхоо өмнө хөвдөж байлаа. Хэргийг шалгасан мөрдөн байцаагчид Жозефиг сэтгцийн эмгэгтэй зүүдэндээ явах өвчтөө хэмээн онцлон хэргийг хэрэгсэхгүй болгосон гэдэг. 6. Зүүдэндээ эхийгээ хөнөөсөн хүү. 1987 оны 5-р сард 23 настай Кеннет Парк шүн дунд гэрээсээ унтаагаараа гарч машинаасаа 23 км газар явж ээж аваандаа очжээ. Тэрээр өөртөөсөн илүү түлхүүрээр хаалгыг онгойлгон орж галтогооноос том хутаг аван ээж аавынхаа унтлахын өрөө рүү явсан байна. Бодлогоо тэрээр унтаж байсан ээжийнхээ амийг бүрлгээд аавыгаа ноцтой гэмтээжээ. Тэрээр сэрээд өөрийнхөө хийсэн үйлдэлд ихэд цочирдон гэрээс нь хамгийн ойрын цагдаагийн хилцдэр очиж хэрэгээ хүлээсэн байна.
7. Найзыгаа хөнөөсөн залуу. 1879 онд 30 настай Фейн хэмээх залуу найзыгаа хөнөөсөн хэрэгээр шүүхэд удагдсан байна. Хэрэг гарахаас өмнө Фейн Жорж Фелих хэмээх найзтайгаа веранда зочд буудалд хонжээ. Тэнд өрөө сулраагүй байсан тул нийтийн танхимд амарсан гэж. Гэтэл буудлын ажилтан өрөө сулрсан болохыг Жоржд хэлсэн тул тэрээр найзыгаа сэрээд өрөөнд орж амархыг сануулсан байна. Гэтэл Фейн гинт басч ирээд халааснаасаа буу гарган найзыгаа болон буудлын ажилтныг буудажээ. 8. Найз бүсгүйгээ онц ноцтойгоор амин бүрлэгжээ. 1846 онд Альберт Джексон хэмээх зүүдэндээ явдаг өвчтэй залуу Мария Бекфорд хэмээх бүсгүйтэй гэрэлсэн байна. Нэгэн өглөө Альбертийн ах Тэрэл дүүгэндээ зочилтол унтлахын өрөөнөөс хүн ойлгох хэмээн гарчээ. Тэл дүү нь эхнэрийнхээ чих хоолойг хэдийн тасар татаад эцэст нь уйлаад сууж байсан гэдэг.